Монгол ухаан Ч. Эрдэнэбаатар. Хар ус самардаггүй, хаалга алдалж зогсдоггүй, хайч ангайлгаж тавьдаггүй хайлган Монгол ухаан. Сав хоосон буцаадаггүй, санаснаа биелүүлсэнд тооцдоггүй, сар өдрийг товлдоггүй саруул Монгол ухаан. Уурган дээгүүр алхдаггүй, усан дам гардаггүй, утас зангидаж өгдөггүй уужим Монгол ухаан. Суварганы сүүдэр гишгэдэггүй, суухдаа нь дашуур тулдаггүй, сунайхдаа нь сугаан тэнийлгдэггүй суут Монгол ухаан. Зөөхий сүүгээн дээжилдэг, зөн совинд итгэдэг, зөв эргэж тойрдог зөөлөн Монгол ухаан. Газар хөндөгтөө аргаддаг, гал голомтоо дахидаг, гар сунгаж золгодог гайхан Монгол ухаан. Найр хийвэл ерөөдөг, наадам болвол уралддаг, нас ахивал томоождог нандин Монгол ухаан. Чамлавал нэмж өгдөг, час гаригаа домнодог, чагтаг голомтоо өвлүүлдэг чадaltaй Монгол ухаан.